Монголын улаан загламай нийгэмлэг. Энэ үг монголчууд бидэнд хэдийн танил болоод 75 жилийн ардаан үдэжээ. Олон хүний амьнаас эрсдсэн, олон малчин өрхийн амжиргаа таслагдсан юм одоо ой хээрээ тал, ой хээрийн төмөр, хэнти, дорнот, тэгээл сэлинг болгон хөсгөлгээд олон газар болсон. За энд Монголын улаан загламай хамгийн одоо миний ажилласан 32 жилийн хугацаанд анхны маш том одоо хүмүүнлэгийн тусламжийг олон улсын дэмжлэг тусламжтайгаар зохион байгуулж ирсэн. За энд би одоо санаж ийн л да. Малгүй болчоод тэгээд одоо яхан ч мэдэхгүй байгаа хүмүүст малжуулах төсөл гэж бид хэрэгжүүлээл гадны одоо донор орныхаа олон улсын улаан загламай холбооныхон төлөөлөгчтэй хамт бүр аймгийн сумандаар нь бид нар мөнгөө одоо авч очивол тэгэл худ малаа худалдах хүмүүсийг нь одоогоо л тийм дэр тийм ээ мал авна гэсэн зар хүргээл малын шүдлээл бас одоо цааштай өсөж үржих нь бодож насны заагаад төлийн төлтэй байна одоо хоньсд охин хурахтай байж гэдэг юм ингээд яг тэр хүмүүстээ малын авч өгөөл тэгээд унааны морьтой сайлын үнэтэй ингээд туулгаад явуулж ирсэн бол хэзээч мартагдахгүй ийм одоо сайх энэ бол гэхдээ үйл ажиллагаа болгоно гоё байдаг. Энэ бол одоо миний ухаан ажиллаж байгаа хамгийн том гамшигтай тулгарч нөхөн сэргээх үйл ажиллагаа бид ингэж хамтаараа хийж ирсэн. Мартагддаггүй юм да. Монголын улаан загламай нийгэмлэгийн хөгжлийн түүхийг үндсэн 5 үе шатад хувааж болно. Хөгжлийн ихэнх үе буюу их сорилтын он жилүүд 1939-с 1945 он. Дайны дараах сэргээн босголтын үе 1945-аас 1950 он. Инх цагийн бүтээн байгуулалтын үе 1950-аас 1990 он. Шилжилтийн үе 1990-аас 2000 он. Хөгжлийн шин үе буюу 2000 он. Мөн 2014 оны шинжлэлт өөрчлөлтийн гарааны үе хэмээн тодорхойлж, үндсэн хуулинд заасан арчилсан хүмүүнлэг нийгмийг байгуулах үйлсэд төрийн ачаанаас үүрлцэх амаргүй хүнд алба улаан загламай нийгэмлэгийнхэнд оногд. 14 он хүмүүнлэгийн үйлсийн төлөө хамт таажил Монголын улаан загламай нийгэмлэг.